Оройн дүүргийн эрхэмнүүд үзэгчтэй Монголын мэдээ сууг та бүхэндээ даваагаас баасан гарагт хүрдэг тойм тайлбар хөтөлбөрийн даваа гарагийн дугаарыг студиэс шууд хүрэхэд бэлэн боллоо. Тэгэхээр улс их орны хүрээнд энэ 7 хоногт мөн сүүлийн хэдэн сар анхаарал татаж байгаа сэдв бол үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн хэлэлцүүлэг байлаа. Тэгэхээр улсын хурал өнгөрсөн 7 хоногт үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг хэлэлцэж дууссан. За цаашдаа бол 3 дахь хэлэлцүүлэгт шилжихээс өмнө ард нийтийн санал асуулга явуулахаар бол тогтож энийг бол гишүүд дэмжсэн. Тэгэхээр цаашдаа ард нийтийн санал асуулга явуулахад хичнээн төгрөг зарцуулах уу, хэдийн хугацаанд авах уу гэд энэ асуудлыг өнөөдөр төрийн байгуулалтын байнгын ороогоор хэлэлцлээ. За мөн дээр нь цаашдаа үндсэн хуулийн энэ нэмэлт өөрчлөлтийн төсөлд саналаа хүргүүлж бас төслөө өргөн мэдүүлсэн Монгол улсын ерөнхийлөгч бол санал төслөө бүрэн ихээр нь татан авч байна гэдгийг бол өнөөдөр илэрхийллээ. За мөн дээр нь ардчилсан намын зөвлөлжсэн хүргүүлсэн саналуудаа хилцүүлгийн явцад бол татаж авч байгаагаа мэдээлсэн. За энэ бол өнөөдөр бол олон нийтийн анхаарлын төвдөөсөн сэдв байлаа. Эдгээр мэдээллийг бид та бүхэндээ эхний хэсэгтээ томилон өргөх болно. За мөн манай сурвалжлагч Алтан Ишиг газар тариалангийн бүс нутагт ажиллаад ирсэн. Тэгэхээр энэ жилийн үед бид нэр Улаанбуудай гурилынхаа хэрэгцээг дотоодоос хангах бүрэн боломж байна. Энэ тухай мэдээллийг та бүхэнд студид ажиллаж шууд хүргэх болно. За мөн хилийн чандад анхаарал татж байгаа мэдээллийг тун удахгүй хүргэх болно. Тэгэхээр тойм тайлбар хөтөлбөр эхний сэдвтээ шилжиж байна. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг ард нийтийн саналаар шийдвэрлэхээр тогтож байна. За ард нийтийн санал асуулгыг улс даяар 10 дугаар сарын 30-31-ний өдөр явуулах. За харин гадаад улсад байгаа иргэдийн саналыг 19-20-ны өдөр явуулахыг улсын хурлын төрийн байгуулалтын байнгын ороо дэмжлээ. Өөрөөр хэлэх юм бол ард нийтийн санал асуулгыг 10 дугаар сарын сүүлээр авах зүйтэй юмаа гэдгийг бол гишүүд нь дэмжсэн юм. За үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг зөвшөөрөх эсвэл татгалзах уу гэсэн асуултанд хариулт аавна. Өөрөөр хэлэх юм бол дотор нь орсон зүйл заалт нэг бүрийг бол дэмжиж байна уугүй юу гэдгийг асуухгүй зөвхөн энэ төслийг хэлэлцэн батлахыг дэмжиж байна уугүй юу гэдгийг асууна. За хэрвээ санал асуулгад оролцсон иргэдийн дийлэнх нь хүлээн зөвшөөрч дэмжиж байна гэсэн хариултыг сонгох юм бол мэдээж бид үндсэн хуульдаа нэмэлт өөрчлөлт оруулах боломж бол бүрдэх юм. За магадгүй үгүй гэж өөрөөр хэлэх юм бол зөвшөөрөхгүй байна гэсэн хариултыг сонгох юм бол бид энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд туссан асуудлуудаар дахиж 8 жил эдгээр асуудлуудыг хөндөхгүй өөрөөр хэлэх юм бол үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулахгүй болох юм. Тэгэхээр энэхүү үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн санал асуулгад 29 тэрбум төгрөг шаардлагатай гэсэн тооцоо гарсан. За энэ санхүүжилтийг яг нэг сонгуул явуулах хэмжээний өндөр байгаа гишүүн сод илэг илэрхийлсэн. Тийм учраас цаашдаа энэ 29 тэрбум төгрөгөөс бага төсвөөр шийдвэрлэх нь зүйтэй гэсэн ийм байр суурийг илэрхийлсэн юм. Ингээд үзэгч та бүхэндээ түүний байр суурийг хүргэе. Жишээлбэл сонгуулийн санал хураадаг машиныг бүх аймаг сум руу зөөх гэж зардал гарна. За тэрэнд нь зориулсан тусгай цаасыг хэвлэх хэрэгтэй болно, захиалах хэрэгтэй болно. Тэгжээхийн орон зүгээр энгийн цаасан дээр хэвлээл. Тэгээд тэр аймаг сум томгийн газар дээр нь шууд иргэдийнхэн бүртгэлээ маш сайн харин хөтлөөд хялбар хийчих болохгүй юу? Нөгөө хоруугийн уншаал те. Тэгэл нэгхэн асуулт штэ. Тийм үгүй гэд. Одоогийн байдлаар бол ярьж байгаа нь. Тэгж хийвэл арай хялбар юм биш үү л гэж асуух гэдэг юм л да. Тэгэхгүй бол би жишээлбэл сонгогчдын нэрсийн жагсаалтын дэд хорооны дараагаар ажиллаж байгаа. Яг тэр сум дүүрэг болгон тэр машин хөргөх зардал гэхэд л маш их зардал гардаг тийм ээ. Ард нийтийн санал асуулгын тухай хуулийн 16-гийн 3-д гарын хээгэр бүртгэн 19-ийн 4-д санал тоолох төхөөрөмжөөр тоолно гэж заасан. Тийм учраас бол бид нар гараар тоолох юм боломж байхгүй. Хуулинд ингээд санал асуулгын хуулинд ингээд заасан учраас хурууны хээгэр бүртгэн гараар машинаар тоолохоор ийм зохицуулттай байгаа гэдгийг хэлье. Гэхдээ санал асуулгад шаардлагатай 29 тэрбум төгрөгийг өнөөдөр бол бэлэн байхгүй. Тийм учраас төсвийн тодтоглоор асуудал бол шийдэгдэх болов уу гэсэн хүлээлт байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол бид эхлээд төсвийн асуудлаа шийдэх шаардлага тулгарч байгаа юм а. За энэ төсвийн асуудлыг хэрхэн шийдэх боломж байгаа тухай яриаг үзэгчтэй өргөжлөл өргөе. Улсын төсвийн тодтгол хийсний дараагаар ямар хугацааны дараа төсвийн мөнгө бэлэн болсны дараагаар ямар хугацааны дараа зохион байгуулж амжих вэ? Энийг улсын бүртгэлийн ерхий газар, сонгуулийн ерхий ороо яс болон гас. Хоёрдугаар энд дардсан
төсөв маань төсвийн тодтол хийхгүй бол засгийн газрын нөөц хөрөнгө дууссан. Энэ жил чинь засгийн газрын нөөц хөрөнгөнд 20 тэрбум хуваарлаа да. Тэгээ тэр нь дууссан бол байхгүй мөнгө гаргаж хуваарлахаар боломжгүй болно. Тэгэхээр төсвийн хуулиар зөрчиж болохгүйгээд одоо төсвийн тодтол хийгээс гараагүй. Тэгээ төсвийн тодтол 10 сарын 1-нд өргөн барьлаа гэж бодоход 4 хилцүүлгээр батлан. За одоо маш хурдан батлаа гэхэд 2-7 хоногийн дараа батлана гэж бодохоор энэ цаг хугацаа ямар бах вэ? За цаг хугацааны хувьд ер нь хэдий дамжина гэж. Цэрэнбатаа сайд гэсэн цаг агаарын байдал нь 11 сар ямар бах вэ тэр үед? Энэ бас иргэд оролцох боломжийг хангахгүй бол төсвийн зардлын тооцоо бол ер нь ингэж. За энэ ард нийтийн санал асуулгын тухай хуулинд нэг ийм хэдэн зардал байгаа маа. Санал асуулга явуулалттай холбоотой гарсан зардал нь сонгуулийн тухай хуулийн 38 дугаар зүйл заасан зардал байна гэж байгаа. Санал асуулгын зардлын хэмжээг улсын хурл батлана. За энэ аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурл, улсын хурл, засгийн газар болон бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурл, засаг даргын тамгын газар санал асуулаар тавигдж байгаа асуудлаар ард нийтэд таниулах, мэдээлэл хангах үүргийг хүлээнэ гэж. Тэгэхээр засгийн газрын эрхлэх газраас энэ бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурл, засаг даргын тамгын газрын иргэдэд таниулах, мэдээлэл хангах зардал нь сууж байгаа юу? Засгийн газар. Улсын хурлын зардал нь сууж байгаа юу? За төсвийн тодтгол хийх бол улсын хурлын онцгой бүр эрхийн асуудлаа. Санал асуулга явуулалттай холбоотой асуудлыг улсын хурл шийднэ гэж ийм 8-3 дээр заалт байна. Зардал нэмэгтэй холбоотой аливаа тодтгол хийхийг бол олон улсын валютын сангаас бас зөвлөмжөөр хорьсон байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За гэхдээ мэдээж одоо хууль тогтоомжтой холбоотой, үндсэн хуультай холбоотой асуудал бол энэ бол бас урьдчилан харах боломжгүй ийм одоо асуудал үүссэн учраас үүнийг бол бид нэр ярилцаж болох байх. За зардлын тооцоололтой холбоотой гэхээр энэ 4-р заалт жишээлбэл ингээ харахад нэг өгүүлбэр юм шиг мөртлөө энэ дотор 4-5 ажил байгаа юм. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэвлэл нийт түгээх гэдэг нь тусдаа нэг зардал болно гэсэн үг. Төслийн эхийг иргэдэд тайлбарлан таниулах гэхлээр 2 дахь юм том зардал болно гэсэн үг. Энэ тогтоолыг хэрэгжүүлэхтэй холбогдох бусад арга хэмжээ авч ажиллана гэдэг нь 3 дахь зардал. За 5 дахь заалтын дотор Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн эхийг иргэдэд тайлбарлан таниулах гэдэг бас засгийн газрын зардал дотор орж таарна. Мэдээлэлээр хангаж ажиллахыг бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газарт даалгасгүй гэдэг нь өөрөө бас зардалтай байгаа учраас үндсэндээ 6 одоо жишээлбэл өөр зардал бүхий агуулгуудыг нийлүүлээд энэ дүнг бас оруулж ирсэн юм шүү. Урьдчилж тооцох боломжгүй байгаа гэдгийг бас төрийн байгуулалтын байнгын орооны гишүүд ойлгоосой гэж хэлхийг хүсэж байна. Тэгэхээр төсвийн тодтгол орж байжээж за энэхүү одоо ард нийтийн санал асуулгад зарцуулах 29 тэрбум төгрөгийн асуудал шийдэгдэхээр байгаа юм. За мөн энэ үеэр зарим гишүүн баялагын асуудлыг бол хөндөж оруулж ирсэн. Тухайлхан бол стратегийн авч холбогдол бүхий ордуудын асуудал яригдж байгаа юм. За энд одоо үндсэн хуулиндаас тодорхой хувийг нь хувьчилж оруулж өгөх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол стратегийн ордоо монголчууд Монгол төр бол эзэн байх ийм зохицуулалт бол зайлшгүй шаардлагатай юмаа гэдэг байр суурийг улсын хурлын зарим гишүүн илэрхийлж байгаа. За тэдний төлөөлөл олгож аюул сайхан гишүүн өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн. За харин нөгөө талд яагаад заавал одоо энэ стратегийн ач холбогдол бүхий ордуудын тодорхой ордуудын одоо хувьчилж энэхүү одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд оруулах боломжгүй байгаа юм бэ гэдэг хариултыг бас улсын хурлын гишүүд өгсөн юм. Энэ тайлбарыг өргөжлүүлээ өргөе. Уул нь бид ажлын хэсэгтээ саналаа өгсөн л дөө. Улсын хурлын дарга бас холбогдох хүмүүс ажлын хэсгийнхэнтэй ярьж агаад ер нь зохих байдлаар оруулъя гэд. За нийт 20 гишүүний гаргасан санал бол стратегийн ордын 50-аас дээш хувийг ард түмний мэдл төрийн эзэмшилт байлгаж гэдэг ийм одоо томьёоллыг нэмж найруулъя гэдэг ийм санал гаргасан. Тэгээ ажлын хэсэгтээ нэгдүгээрт ярьсан байгаа. Хоёрдугаарт энэ мөн одоо энэ заалтаа одоо тодорхой байдлаар бас зохих байдлаар оновчтой болгож найруулах юм бол өшөө дэмжихээ илэрхийлсэн бас бусад улсын хурлын гишүүд байгаа.
Содбаатар, Тэмүүлэн. Өөрөөр хэлбэл зөвхөн 51%-ыг одоо ашиглах эзэмшихээс гадна роялти татвар бас авах нэг боломж байна. Эннээс одоо яагаад энийг тодорхойлохгүй байгаа юм бэ? Хэрвээ энийг тодорхойлвол бас дэмжих боломжтой гэсэн бусад гишүүдийнхээ саналыг аваад ингээд бид өнөөдөр тодорхой томьёол дээр санал нийлсэн. Энэ юу юм бэ гэх юм бол стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмалын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчимд нийцүүлэн төрийн оролцоог олонх нь байхаар буюу түүнтэй дүүцхүүц үр өгөөж хүртэхээр хуулиар тогтооно гэдэг томьёол нь одоо илүү оновчтой юм а гэдэг дээр санал нийлсэн юм а. За энэ бидний гаргасан санал дээр стратегийн ордын 51% битгий хэл ер нь нийтдээ одоо байгалийн баялагийг бүтнээр нь төрийн өмч байдаг. Нэгдүгээр төрийн өмч байдаг. Тэм учраас энэ төрийн өмчийг 100% байна. Гэхдээ тэрний алийг нь яаж ашиглах уу гэдэг асуудал байхад зөвхөн 51 болон түүнээс дээшхийг нь одоо төр өмчлөнө гэдэг асуудал бас оновчтой биш байна гэж одоо ойлголцсон. Нэгдүгээрт, хоёрдугаарт 51-ээс одоо дээш хүн арт түмний мэдлэлт байна гэдэг энэ одоо томьёол нь өөрөө бид нийтээр бүхэлдээ 100% нь одоо арт түмний мэдлэлт байна гэсэн 6-гийн 1-ийн заалттайгаа бас зөрчилдөх юм а. 100% арт түмний мэдлэлт байгаа юмыг яагаад одоо тэр хувь хэмжээнд бууруулах зохицуулалт оруулах юм гэдгийг дээр нэгдсэн. Үүний зэрэгцээгээр 51-ээс одоо дээш хувийг төр эзэмшин, төр ашиглана гэж байгаа. Ингэж төр хэрвээ ашиглах юм бол үүрэг хүлээдэг. Хөрөнгө оруулалтын үүрэг хүлээн, менежментийн үүрэг хүлээн, маш тодорхой зардал гаргана. Ингээд энэний дараа одоо цэвэр ашигасаа энэ бүх үүрэг зардлаа хасж агаад ногдол ашиг авдаг. Тэгэхээр энэтэй тэнцвүүц роялти татварыг одоо эдийн засгийн одоо тооцоололоор тооцох боломжтой. Ямар нэгэн хөрөнгө оруулалтын менежментийн үүрэг хүлээхгүйгээр шууд одоо тэр үүрэг хүлээж байгаа 51-ээс доошгүй хувийн үүрэг хүлээж агаад хүртэх эдийн засгийн үр ашигтай тэнцвүүц роялти татварыг тооцож болно. Энэ арга замыг нь бид хааж болохгүй. Энэ нь бол 15% гэдэг юм уу, 20 гэдэг юм уу, түүнээс дээш гэдгийг тооцох боломжтой. Тэгм учраас энэ роялти татварын бас боломжийг нь гаргаад ингээд 51-ээс одоо доошгүй хувийн энэ одоо төрийн оролцоог олонх байхаар нь буюу түүнтэй дүүцхүүц үр өгөөж хүртэхээр хуулиар тогтооно гэдэг томьёол дээр одоо санал нийлээд зарчмын зөрүүтэй болгоод өгсөн байгаа. Уул нь бол ажлын хэсгээс энэ томьёол дээр бид санал дээр нийлээд ажлын хэсгээс оруулсан томьёол нь ийм бахаар болох болов уу гэдээ ойлгож ирсэн боловч одоо зарчмын шал өөр агуулгатай томьёол оруулж ирсэн учраас зарчмын зөрүүтэй санал хэлбэрээр одоо 20 гишүүний нэрээсээ одоо бичээд өгсөн байгаа. Гэхдээ энэ ажлын хэсэг одоо энэ саналаа эргэж хараад одоо нийтдээ энэ 20 гишүүн түүнээс дээр нь энэ роялти авах боломжийг тусгах юм бол Содбаатар, Тэмүүлэн нарын бас бусад гишүүд бас нэмэгдэж орно гэснийг харгалзаж үзээд энэ томьёоллоо одоо эргэж татаад гишүүдийн томьёол дээр санал нийлэх эсвэл энэ томьёоллоо одоо өөрчлөөд гишүүдийн томьёолыг оруулах ийм байдлаар оруулаасаа гэж хүсэж байна. Махан тоо тавих болно шүү дээ, тийм үү? Бид бол тэрийг бол ойлгоод байгаа байхгүй юу? Тэрнээс яаж гарах вэ? Тэгэхээр бол бид үндсэн хуульд бол шүү дээ, ерөнхий гол зарчмын заагаад суулгаад өгчөд болох юма гэж үзсэн байхгүй юу? Стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмуудын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдлэлд байх зарчимд нийцүүлж төрийн оролцооны хувь хэмжээг би хувь хэмжээ гэж хамгийн сүүлд орхио явсан. За энийг болохоор хасцсан байгаа юм манайхан сая тарах яхаас төрийн оролцоог хуулиар тогтооно гэсэн өгүүлбэр нэмж гээд ингээд улсуудад тараач. Тэгэхээр би энийг юу гэж ойлгож байна вэ гэхээр энийг үндсэн хуульдаа бол ингэж заачаад органик хуульдаа болохоор тэр 51 тэр ариалти ингээд юм байна. За энийг одоо манай тэр нэр бүхий ингээд гар үсэг зурцсан би юун дээр уншиж өгье л доо. Газрын баялаг, хэвлийн баялагын болон стратегийн ордын 50-аас дээш хувийг ард түмний мэдл төрийн эзэмшилд байлгаж орлогын өргөөжийг баялагын санд төвлөрүүлж ингэж шудраг хүртээгэж чиглэнэ гэсэн ийм л одоо
зүйл оруулсан байгаа юм. За тэгэхээр энэ зүйлийг яг ингэ тоогоор оруулж өгөхийг бол шүү дээ. Ер нь гишүүд бол ойлгож байгаа. 51 байна, тэгнх юм байна. Тэр нь бол органик хуулиараа, ашигт малмлын хуулиар оруулна, улсын их хурлаас тогтоол батлна, жишээ нөгөө жагсаалт батлна. Тэрэн дотроо энийг ингэж оруулна гэдэг концепцийг тавиад ашигт малмлын хуулийг нэмэлт өөрчлөлт хийхдээ энэ дээр ингэнэ гэдээ ингэ явна гэж ингэж биднээс бол 5 дахь өдөр ярьсан. Өчигдөр энээр ярьсаар агаад л одоо яг нэг ийм томьёолд хүрсэн. Өөрөөр хэлбэл ард түмний мэдэлд байх зарчим гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Яг тэргээр одоо явна гэд. Гэхдээ чи хүний ярих сонсол доо. Аюур сайхан. Тэгээ би штэ өөр хувилбар байна уу гэдэг штэ өглөөнөөс хойш ярьж гин. Гэхдээ харин яагаад ярьж гин. Тэгээд стратегийн ач холбогдолтой ашиглалтны ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчимд нийцүүлэн төрийн оролцооны хувь хэмжээ гэх юм уу оролцоог олонх байхаар эсвэл түүнтэй дүйцгүйц өрөөгөөжийг хүртэхээр хуулиар тогтооно гэд ингээд нэг хийх хувилбар гэж ярихгүй өглөөнөөс хойш яриад байгаа байхгүй. Тэгэхээр бид биш дээ. Ер нь энэ хууль үндсэн хуулийн энэ заалт одоо ингээд батлагдаад болвол ерөнхийдөө батлагдчихсан. Батлагдаад бол бид хинч дийлэхгүй. Тэгээд ямар үр дагавар авчрахыг хинч мэдэхгүй. Яваагүй зам болгон сайхан гэж үг байдаг. Бас тэрийг бас нэг манайхан сайн бодоорой. Яваагүй зам бол айгүй сайхан харагдаад байдаг. Яг амьдралыг туулаад ирээд үйлчлэг болохоор ямар үр дагавар үүсхийг хэлж мэдэхгүй байгаа байхгүй юу? Тийм учраас ба штэ бид ерөнхий санааг нь бол дэмжиж байдаг. Яг энэ найруулж оруулах гэдэг яг байрлалын олоход хүртэл биш үү? Амаргүй юм биш үү? Өчигдөржингөө биднээс одоо өглөөний 12 цагаас оройн 8 цаг хүртэл нэг 4 асуудлыг л ярилцаар агаал таарж байгаа байхгүй. Бодит байдал бол энэ. Тэгэхээр наад томьёолоо чи нэг дахиад нэг сайн бичээд өг. Тэгээд тайлбарлаж ягаад хэдүүлээ биш үү? Энийг яри. Шууд махан тоо тавих нь бол одоо үндсэн хуульдаа бол зохимжгүй юм. Органик хуульдаа оруулъя л гэж ингэж л ярьж тэрээс бусдаар бол санал зөрсөн юм ерөөсөө байхгүй. Харин бол тэр дүйцхүйц гэдэг үг бол харин надад бол боломжтой санагдаад байгаа байхгүй юу? Үндэ бол биш үү? Үр өгөөж нь асар өндөр байж болно шүү дээ. Тийм асуудлыг бол гаргаад оруулаад ирэх боломж бас байгаамаа гэж би бол одоо ойлгоод байна. Тэгээ би бүхнийг мэдгч биш. Аюур сайхан. Би үндэ миний толгой хөрөхгүй нэ. Эдийн засаг юм ашигтнал юм. Тэгээд тэр бүтэн өдөржингөө тэр нөгөө нэг байгалийн баялагын хэлэлцүүлэг энэ танхимд болсон байхгүй юу? 100 гаруй хүн оролцоод бүхэл төрлийн хүмүүс. Ингээл газар болгоны хүмүүсийг сонсож сургаалгаад манай ажлын хэсгийн хоорондоо ярьсаар агаад нэг энэ хэмжээнд авчирлаа гэж. Тэгээ энэ дээр та бүхэн маань биш үү? Томьёолоо их сайхан хийгээд консенсусаар одоо энэ асуудлаа ойлголцоод тэгээд санал хураалгахын зүйтэй байх. Энийг унгаж болохгүй гэдгийг би ойлгоод байна. Яагаад гэвэл их хурлын дарга санал хураалгахдаа гишүүдийн одоо энэ гаргаад байгаа стратегийн орд газрын эзэмшил хувь тийм үү? Юм уу ингээд бас нээлттэй орхиод тэгээд тэр хэсгийг нэмж найруулахаар бол одоо баталъя гэдэг ингээ баталсан учраас бол би харин энэ асуудал дээр нь ингээ ажиллаж байгаамаа гэж. Цэс дээр очиод юм уу хаана газар бүдрэл тэгэл хүчингүү буруу ярьсан хийсэн гэд ингээд явна шүү дээ. Тэгэхээр тэр яг ном журмаар нь л ажлын хэсэг нь хуралдаад оруулж болох юм болвол тэргээр нь явахгүй бол болохгүй. Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ одоо ингээд бид нар ингээд өчнөө сар яриад, олонхороо яриад, бүлгээрээ яриад дэмжичээл яг санал хураах болохоор л ингэхгүй бол тэхгүй бол ингэхгүй гэд ингээд яваад байж одоо бас болж гинүү. Тэг бид нар одоо тэгвэл энэ нам бүлэг элдв янз юм гэж байж яах юм бэ? Энэ санал хураалтан дээр нэг хүний ч гэсэн санал дутж байгаа. Би жишээ нь би энд зөвшөөрөхгүй. Би энд оролцохгүй гээл тэгэхэд энэ ажил бас бүгд зогсон шүү дээ адилхан. Нэг хүн 20 хүн хоёр ялгаа байхгүй юу? Ганцхан энэ юмныхаа цаад учир дээр л учир очроо олж ижил би эндээ ойлгож явна нөхөөсөө тэгэхгүй л тэг нь ингэхгүй л ингэнэ гэдээ яваад үлэн цаашаа бүтэхгүй. Би бол жишээ нь тэр тоомоо тавих энтрийг бол буруу л гэж бодож байгаа. Бид нар 51% байтал 34% хуваараа гэрээ хийчихэд одоо тэрнийхээ цаана гарч чадахгүй тэгэл хамгийн хүнд байдал учирчаал явж байгаа шүү дээ. 34% мөнгө гаргаж чадахгүй зээл авчаад тэрнээсээ бол асуудалд орсон гэж байгаа. Цаашдаа 51% өөрснөө эзэмшнө, өөрснөө мөнгө гаргана гэвэл энэ тэгээ явах юм уу?
Өмч гэдэг чинь зүгээр бичээд орхичих тухай асуудал биш. Яг тэр үнийг яаж захир зарцуулах уу? Тэрэндээ яаж хэн мөнгө гаргах уу гэдэг тухай асуудал шүү дээ. Газрын бойлог газрын дор байж байхдаа юу ч биш. Асар хэмжээний мөнгө төгрөг оруулаад ухаж гаргаж ирээд зараад борлуулад мөнгө нь ороод ирсэн хойно л ард түмэнд үрд өгөөж өгнө үү гэхээс биш. Тэгэхээр тэрнээс наана явах тэр процессууд нь хориг саад болчихмоор ажлын зогсоочмоор ийм заалтууд баймааргүй шүү дээ. Бота 6-гийн 2 гэдэг заалт. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулахыг зөвшөөрөх эсвэл татгалзах асуудлаар ард нийтний санал асуулга явуулах ажил нь яг сонгуультай адилхан өмнөх 7 удаагийн сонгуульд ашигласан 2400 компьютерийг ааглаад нөхөн бүрдүүлэх ажил 4 тэрбум төгрөг зарцуулж тендер зарлаж гэрээ хийгээд 10 дугаар сарын ихээр авахар болсон байна. За гадаадд байгаа иргэдийн хувьд саналыг нь 10 дугаар сарын 19-20-ны өдрүүдэд бол авахыг бол байнгаараа дэмжсэн юм а. За Монгол Улсын ерөнхийлөгч Батулган үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд хүргүүлсэн санал төслөө хилцүүлгийн шатнаас бүрэн татаж авлаа. За энэ тухай өнөөдөр Улсын хурлын дарга Зандан шатарт албан бичгээр мэдгдсэн юм. Ерөнхийлөгч гүйцэтгэх эрх мэдлийн доктортой байдлыг хангах, ерөнхий сайдад танхимаа бүрдүүлэх эрхийг олгох, Улсын хурлын гишүүдэд сайдын ажилд давхар эрхлэхийг хориглох, сонгуулийн тогтолцоог доктортой тодорхой болгох, за мөн тойргийн асуудалд автдаг 76 гишүүний тоог нэмэгдүүлж, ард түмний жинхэнэ элч төлөөлөгч байх боломжийг бүрдүүлэх зэрэг ач холбогдол бүхий улс орны цаашдын амьдрал хөгжил жинтэй хувь нэмэр болох өөрчлөлтүүд бүгд хасагдсан гэж үзэж байгаагаа илэрхийлсэн юм. За өөрөөр хэлбэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөр ач холбогдол муутай хувилбарыг ард түмэнд тулгахаар шийдвэрлсэн байна гэдгийг илэрхийлсэн байна. За мөн тэрээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлтэй холбогдуулан ард нийтийн санал асуулга явуулахдаа цаашид Монгол улс ерөнхийлөгчийн засаглалтай байх уу, парламентын засаглалтай байх уу гэдгийг ард түмнээсээ асууж шийдвэрлэх шаардлагатай хүндсэн юм. За гэхдээ энэ нь ерөнхийлөгч үндсэн хуулиа дагаж мөрднө гэж тангараг өргөсөн ч үүнээсээ няцаж буцаж байгаа асуудал гэдгийг хуульчид нөгөө талд гарган тавьж байгаа юм. Ингээд үзэгч та бүхэндээ Улсын хурлын тамгын газрын дарга энх болт яриа тайлбарыг хүргье. Би тэр хуульчдаа санал нийлэхгүй байгаа. Үндсэн хууль бол догма биш. Одоогийн үндсэн хууль Монгол улсын өмнө тулгымцсан асуудлыг шийдээд явж байвал болж байна. Гэтэл улсын хурлын гишүүдийн дийлэнх олонх нь 76-аас 62 нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт өргөн бариад энэ үндсэн хууль болохгүй байна. Гүйцэтгэх засаглалаа бэхжүүлье. Парламентынхаа засаглалыг хадгалъя гэлээ. Тэгэхээр ерөнхийлөгч тэгье. Тэхийн тулд та нар ингээ гэлээ. Гэтэл тэрнийгээ устгаад одоо жижиг дунд үйлдвэрийн зээл авсан 40 гишүүн байна. Тэрэндээ хариуцлага тооцож чаддгүй ийм арчаагүй парламенттай байснаас улс орны өмнө тулгымцсан асуудлыг шийдэж чаддаг засаглалын ямар хэлбэр байх нь сонир биш. Бид ажил төрөлтөө сайхан амьдрах гэдэг болохоос биш парламентын засаглал хамгийн мундаг нэмээгээд хийн хэлцээ. Энийг чинь бид нар 30 жил ажиллуулах гэж бүр янз бүрээр оролдлоо шүү дээ. Одоо ингээс хамгийн сүүлийн оролдлого нь үндсэн хуульдаа 35% нь хүртэл нэмэлт өөрчлөлт хийгээд аваа явъя гэлээ. Тэр дахиад ажиллахгүй нэ. Тэгэхээр засгийн бүх эрх мэдэл ард түмний гарт байдгийн бол энэ ажиллахгүй парламентын тогтолцоогоо дахиад додомдоод явахгүй нь тодорхой болсон учраас ард түмнээсээ асууя. Ард түмнээсээ асууя гэдэг бол ерөнхийлөгч аль нэг талд нь байна гэсэн үг биш. Ард түмэн аль нэгийг сонгоо. Ард түмний сонгоцсны дагуу үндсэн хууль хийх үүрэг нь улсын хурал байна. Тэр үүргээ биелүүлээ л гэж байгаа. Энэ өөрчлөлт бол олон жил яригдлаа. Ерөнхийлөгч наадмын маргааш 7 сарын 16 байна уу 17-нд өргөн барихтаа за энэ 64 гишүүн өргөн барьсан юм чинь өөрсдөө гарын үсгээ зураад 64-өөс 2 нь дэмжээгүй 62 гишүүний өргөн барьсан хууль бол батлагдах юм байна. Тэрэн дотор одоо ерөнхий сайд нь сайдаа мэддэг одоо олон олдтой зүйл байна. Ахаад засгийн газрын дундаж нас нь дараагийн 30 жилд одоо 1.5 жил биш 4 жилээ гүйцээх юм байна. Тэгтээ бол иймийг орхигдуулсан учраас сонгуулийн холимог тогтолцоо 5 жил 108 гэдэг эдгээр саналуудыг өргөн барьсан. За шүүхтэй холбоотой авилга авдаг шүүгч нарыг хариуцлага тооцдог сахилгын орог өргөн барьсан. Тэр бас дэмжигдсэн байна. За хотыг засгийн нэгжийн хувьд адилхан авч үздэг асуудал тэр бас хэсэгчлэн суусан.
засгийн нэгжийн бүх эрх хотод ирэхгүй гэхдээ нэлээд их эрх мэдлийг шилжүүлж болохоор ийм олдтой талууд бол байгаамаа. Гэхдээ энэ нь өөрөө засгийн газрыг дахиад тогтвортой 4 жил ажилуулдаг боломжийг хангаж өгөхгүй байна гэж үзэж байгаа учраас засгийн газрын тэргүүнээ бүх ард түмэн сонгодог, хууль тогтоох гүйцэтгэх хоёроо нэгэн зэрэг сонгочдог. Нэг л өдөр сонгуулаар. Тэр хоёр нь дундаасаа шүүх засаглаа гаргаад ирдэг. Ерөнхийлөгчийн гэж нэрлэгддэг. Буюу одоо ерөнхийлөгч нь өөрөө гүйцэтгэх системийн тэргүүн байдаг. Энэ системийг нэвтрүүлэхгүй бол болохгүй нэ. Уг нь анх 7 сарын 16-7-нд байсан хувилбар яг ингээд номын гишүүдийнхээ өргөн барьснаас хасагдalgүйгээр ерөнхийлөгчийн өргөн барьсан үндсэн саналуудыг аваад одоо тэрэн дотор багтахгүй санал байвал хасахыг ерөнхийлөгч зөвшөөрч байгаа шүү дээ. Одоо Монгол онгоч байдаг юм уу? Заавал үндсэн хуулинд орохгүй бол болохоо байсан би саналуудад татгалзахыг бол батлахгүй байхыг зөвшөөрсөн л дээ. Тэгээ ингээд нэг юм батлагдчихна гэдэг найдлага энэ 2 дугаар хэлцүүлгийг дуусах хүртэл байсан. Тэгээ 2 дугаар хэлцүүлэг дууслаа. 2 дугаар хэлцүүлгээс үлдсэн юм нь ердөө 22% өөрчлөлт байна. Гишүүд хэдийг өргөн барьлаа, ерөнхийлөгч хэдийг өргөн барьлаа. Тэр статистикийг би чуулганы танхимд бас хэлжсэн шүү дээ. Ерөнхийлөгчийн өргөн барьсан саналын өгсөн саналын 80% нь хасагдсан байна. Гишүүдийн өргөн барьсан саналын 80% нь дэмжигдсэн байна. 80-20-оор нь хуваарлах юм бол ийм байгаа юм. Тэгэхээр одоо нэгэнт хуучин үндсэн хуулиа болохгүй байх гэж үзээ засвар хийх гээд явах гээд үзлээ болсонгүй. Тэгвэл одоо шинэ үндсэн хуулийн тухай ярихаас өөр аргагүй болж байна. Тэр нь өөрөө засгийн бүх эрх мэдэл ард түмний гарт байна гэж үндсэн хуулийн 3-1-д байгаа. Тэрнийхээ дагуу нэг л удаа ард түмнээсээ асууж байгаа. Ерөнхий сайдаа жил болгон огцордог хүчтэй болгоё гэж агуул ард түмнээрээ дэмжүүл сонгуулаар. Үзэгч та бүх Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга энх болтын тайлбарыг хүлээн авч үзлээ. За ер нь цаашдаа бас хууль эрх зүйн хүрээнд ерөнхийлөгчийн энэ саналыг бас тусгаад явах боломж олцоо хэр байгаа юм бэ? Энэ дээрээс хуульчид ямар байр суурьтай нь улсын хурлын гишүүдээс асуудалд хэрхэн хандаж байгаа энэ тайлбарыг өөрчлөлөө хүргье. За үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудал нь өөрөө бол нэг цогц бүхэл ийм үйл ажиллагаа байгаа. Үүний нэг хэсэг нь бол улсын хурл өөрийн энэ батлах эрхээ ард нийтийн санал асуулга явуулах тухай хууль, үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль заасны дагуу хоёр дахь хэлцүүлгийнхаа дараа ард нийтээр батуулахаар бол нэг хэсэг нь бол энэ ард нийтийн санал асуулга байгаа. За дэгийн тухай хуулийн 4-3 зааснаар ард нийтийн санал асуудыг нэг удаад 3-аас дээшгүй асуудлаар явах ёстой бөгөөд асуултын тоо асуулгыг улсын их хурл шийдвэрлэнэ гэж бол ард нийтийн санал асуулгын тухай хуулийн дээр заасан. Гэхдээ журмын тухай хуулийн 17 дугаар зүрийн 6 дахь хэсэгт зааснаар төслийг зөвшөөрөх эсвэл татгалзах тухай ганц асуулттай 2 хувилбартай байхыг бол мөн журмын хуулинд зааж өгсөн байна. 17-гийн 8 дахь хэсэгт нь журмын хуулийн уг хуулийг зөвшөөрнө эсвэл татгалзна гэсэн саналыг бол иргэд өгөхөөр бол журмын хуулинд журмлагдсан. Тэгэхээр бол энэ дээр ямар хуулийн ойлголт байна гэхээр ард нийтийн санал асуулгын тухай хууль ерөнхий хууль, үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудлыг хэлцэж байгаа. Хэлцэхдээ ард нийтийн санал асуулгаар оруулах бол тусгаалсан үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийг бол гаргаж өгсөн. Энэ тохиолдолд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа илүү наривчлан заасан хуулийг буюу үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийг баримталж үндсэн хуулийнхаа саяны энэ журмын миний хэлсэн зөвхөн нэг асуултаар зөвшөөрн татгалзан гэсэн энэ хоёр хариутаагаар энэ их хурл бол гарах ёстой. За зээх хурл даргын хэлж байгаа энэ асуудал бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуульд 2-1-д бол заасан байдаг. Бид бол нэмэлт өөрчлөлт ярьж байгаа. Үндсэн хуулийн үндсэн бүтэц суурь үзэл баримталд нийцсэн нэмэлт өөрчлөлтийг саяны асуулга бол энэ тогтоол хэрвээ 2 дахь 3 дахь юм уу асуултаар орох бол энэ бол шинэ үндсэн хуулийн асуудал яригдах байхаа. Тийм болохоор бол энэ дээр шууд санал асуулгын тогтоолдод орох боломжгүй. Гэхдээ өнөөдөр мөн манай бидний хэлж байгаа асуудал бол
ард нийтийн санд асуулгын эхийг батлаагүй байгаа. Мөн асуултын товёолыг бол дараагийн хурлаар их хурл шийдсэн тохиолдолд тэр нь гарах баха. Энийг бол бямцах дарга хуулийн тим юм байна лээ. Ерөнхийлөгчийн саналыг бол тусад нь улсын их хурл авч хэлцэх хэрэгтэй. Сая тэр нөгөө ард нийтийн санал асуулганыхаа томьёолол дээр хоёр дахь асуулга болгож бичиж өгөөч гэд санал хэлсэн шүү дээ. Тэр асуудлыг бол би жижигтэн одоо бид 1-2 дугаар хэлцүүлгээ хийсний дараа томьёоллоо батлах юм байна. Тэр томьёол батлах үедээ саяны ерөнхийлөгчийн тавьсан саналыг тусад нь төрийн байгуулалтад байнга ороо хэлцээд их хурлын чуулганаар хэлцүүлээд явах зүг бахаа гэсэн. Ийм басна саналыг нэмээд. Улсын хурлын ардчилсан намын зөвлөж мөн үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн хилцүүлгээс гарч саналаа татаж авч байгаагаа өнөөдөр мэдгэлээ. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хилцүүлэгт зарчмын гол заалтуудыг илэрхийлсэн 25 санал хүргүүлсэн. Гэхдээ зайлшгүй орох шаардлагатай эдгээр саналууд бол дэмжигдээгүй учраас цаашдаа Монгол улс хөгжих боломж хаагдаж байна гэдгийг илэрхийлсэн юм. Ингээд үзэгч та бүхэндээ улсын хурал дахь ардчилсан намын зөвлөлийн дарга Эрдэнэтийн тайлбарыг хүргэе. Тогтоолын төслийг үндсэн хуулийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах 2 дугаар хэлцүүлгийн явцад ардчилсан нам өөрсдийнхөө сүүлийнхээ дүгнэлтийг гаргаж яах гэж ингэж ойлгож байна. Ардчилсан намын зөвлөл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хэлцүүлэгт зарчмын гол заалтуудыг санал болгож тэр зарчмын байр суурь илэрхийлсэн 25 саналыг хүргүүлсэн. Товчхондоо хэлэхэд бол энэ нэмэлт өөрчлөлтийн хилцүүлэгт ардчилсан маш идэвхтэй байр суурьнаас оролцсон гэж ойлгож байна. Хилцүүлгийн явцад болон байнгын хороо чуулганы хуралдаан дээр ардчилсан нам өөрийнхөө ардчлалыг бэхжүүлэх, сонгодог парламентаа хамгаалах, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр дутагдж байгаа зарчмын саналуудаа нэмж оруулах талаар маш идэвхтэй ажилласан. Харамсалтай нь энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд зайлшгүй орох шаардлагатай. Өөрөөр хэлбэл Монгол улс парламентын засаглалтаа цаашд улам төгөлдрөшиж хөгжих энэ боломж бол үндсэндээ манай санал унснаар хаагдсан гэж ингэж ойлгож байна. Тийм учраас бид энэ дөрөнд мэдээлсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хилцүүлгээс ардчилсан намын зөвлөл гарч байна гэж. Өнөөдөр ардчилсан нам энэ бүх байдалд дүгнэлт хийж цаашдаа одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хилцүүлэгт оролцох үгүй гэдэг байр суурь өнөөдөр тодорхойлж байна. Хамгийн гол бидний хэлцэж байгаа асуудал юу байсан бэ гэдгийг бид дахин та бүхэнд сануулъя. Энэ бол хасагдсан гол зарчмын заалтууд байгаа гэдгийг та хүмүүс ойлгох хэрэгтэй. Хамгийн нэгдүгээрт ерөнхийлөгчийг улсын их хурл болон орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын өргөдгсөн хуралдаанаас сонгоё гэдэг гол заалт бол дэмжлэг аваагүй унсан. Хоёрдугаард сонгуулийн тогтолцоогоор холимог тогтолцоог сонгож намуудын хариуцлага зохион байгуулалтыг бэхжүүлэх, үүгээр дамжин улсын их хурлын сахилах хариуцлага зохион байгуулалт бодлоготой байх, улсын хэмжээний төлөөлөл болон орон нутгийн төлөөллийг жиг тангах гэсэн бидний энэ санал бол бас дэмжигдээгүй унсан байгаа. Гуравдугаарт шүүхийн хараат ус байдлыг бид нар бүрэн хангаж, бие даасан байдлыг хангах ёстой гэсэн энэ саналууд бол шүүхийн холбоотой заалтууд бүгд үнэж шүүхийн хараат ус байдал бас бүрэн хангагдаж чадаагүй. Сумын засаг даргыг иргэдээс сонгох асуудал бол үндсэндээ хилцэгдэж чадаагүй. Биднийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хилцүүлгээс гарсны дараа бүр парламентын энэ тогтолцоог дордуулсан ийм хоёр заалт дэмжигдээгүй унсан байна. Энэ бол засгийн газрын гишүүнтэй холбоотой томилгоо. Өөрөөр хэлбэл ерөнхий сайдын энэ үйл ажиллагааг бие даасан байдал, улсын их хурлаас хараат ус байдал,
гүйцэх засаглалыг чадваржуулах энэ чиглэлд орж ирсэн засгийн газрын гишүүн, улсын их хурлын гишүүн байж болохгүй гэдэг энэ заалт бол эсэргээрээ явсан. Тэр байтугай давхар дээлийн тухай асуудлыг өөрөөр хэлбэл улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байж болохгүй гэж олон жил ярьсан энэ заалт төслөөрөө орж иж биелсэн зарчмын зөрүүтэй санал энд тусгасан боловч энэ санал дэмжигдэлгүй улсын их хурлын гишүүн давхар дээлтэй болох асуудлыг хэвээрээ үлдээсэн явдал бол байж улсгүй зүйл боллоо гэж бид ингэж харж байгаа. Төрийн эдийн засаг төсөв санхүүтэй холбоотой асуудлууд, татвар хураамжийн асуудлуудаар гарсан саналууд унсан. Энэ дээр онцгой тэмдэглэл засгийн газрын өрийн хэмжээг 60%-аас доошгүй байна гэсэн, дээшгүй байна гэсэн бидний энэ санал бол бас унсан байна. Ингээд харахад бол эцсийн дүндээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр зарчмын ямар ололт амжилт гарваа. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үнэхээр энэ сонгогддог парламентыг төгөлдржүүлэх, цаашдын хөгжлийг хангахад ийм улс ортой өөрчлөлт болж чадваагүй бол үнэхээр болж чадаагүй байна. Тийм учраас өнөөдөр бид нар энэ бүх санал санаачлага бидний санал санаачлага унсан учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулсан саналуудаа татаж авах нь зүйтэй гэж ингэж үзсэн. Тийм учраас бид цаашдаа бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хилцүүлэгт оролцохгүйгээр барахгүй өөрсдийнхээ саналыг татаж авч байгаагаа үүгээр мэдэгдэж байна. Үзэгчдээ тайм тайлбар хөтөлбөр үргэлжилж байна. Хөтөлбөр дараагийн хэсэгтээ шилжиж байна. Тэгэхээр улсын хэмжээнд 330-аад гад Улаанбуудад тариалсан. Энэ жил нийт нутгаар зуншлах сайн байсан учраас 400 мянган гаруй тонн Улаанбуудаа хураан авч дотоодын гурилын хэрэгцээг бүрэн хангах төлөвтэй байгаа. За манай сурвалжлах хэсэг өнгөрсөн амралтын өдөр газар тариалангийн бүс нутагт ажиллаад ирсэн. Ингээд сурвалжлагч алтын иршигтэй холбогдож байна. Тэгэхээр энэ жилийн үед бид нэр Улаанбуудаа хэрэгцээгээ бүрэн хангах, дотоодоосоо бүрэн хангах боломж хэрвээ. За тариаланчдаас тариалангийн бүс нутагт ажиллаж байгаа тариаланчдын үед энэ жилийн бас цаг агаартай холбогдуулаад тариалалтын явц ямар байгаа талаар мэдээлэл өгсөн байна. Манай сурвалжлах хэсгийн хувьд Дархан, Сэлэнг, за Төв аймгийн газар тариалангийн бүс нутгаар ажиллаад ирлээ. За Төв аймагт л ихэнх газар тариалангийн бүс нутгаар зуншлах сайн байсан тарианы болцол гүйцэж байна. За тухайлах юм бол Төв аймгийн Сөмбөр сумын Даваат гэх газар за 120 гад Улаанбуудад тариалсан байна. За буудаан болц сайн байгаа тул энэ 7 хоногт баг англин хадталтанда орно гэдгийг бол тариаланчид хэлж байсан. За яг ийм шаргалцсан одоо сайн болцтой байгаа тариан талбайгаас за нэг гаагаас 15-аас 20 центр Улаанбуудаа бол хураан авах боломжтой. За Төв аймгийн тариаланчдын хувьд одоо яг газар тариалантай ургац сургаалт за Улаанбуудаатай холбоотой ямар асуудал ярьж байгааг эхлээд үзүүлье. За энэ жилийн хувьд бол цаг агаар урд жилүүтэй харьцуулах юм бол бас их тийм сонин цаг агаартай жил байлаа. Яагаад тэгэхээр 6 сард бол манай энд 2-3 удаа бас бороо орсон. Орохдоо бол их чийг багтаа тийм бороо орсон. Тэгэхээр энэ нөгөө Улаанбуудантай чийг багтаа орсон бороо бол одоо их сайн үйлчилж чадаагүй. Тэгээд 7 сарын 23-наас 7 сарын 30-ны хооронд үргэлжилсэн 6 хоног одоо бороо орсноос одоо бороо орж их сайхан чийг өгсөн. Энээс хойш л одоо нэлийн одоо шинээр тариа төрж ургасан. Одоо ингээд талбайг харахад энэ тэнд бас ногоон алаг ингэж харагдаж байгаа. Энэ одоо сүүлд гарч ирсэн тарианууд нь одоо ийм ногоон байна. Манай энд ч одоо саяхан нэг мөндөр орсон. Тий бид нар ч бас нэг 200 га бас мөндөр цохолсон. Тий тэгээд одоо энэ 9 сарын сүүлээр цаг агаарын байдал нэлээд хүндэрнэ. Цас эрт орно гэж ингэж яригдаад байгаа. Тэгэхээр одоо бидний одоо цас ороо цасан даруулах юм бол одоо энэ тариага тий авч чадхааргүй юм хүндрэл үүснэ. Энэ бол одоо бас тариаланч бидний хувьд бол их эрсдэлтэй. Би одоо 80 оноос хойш одоо 39 намныхаа тариаг хураах гэдэг одоо хүлээгээд компанийнхаа бэлтгэл, техникийнхаа бэлтгэл бүрэн бүтэн байд. Бүгдийн засвараа хангаад одоо тариагаа хураахад ороход бэлтгэсэн бэлэн болцсон. Хүлээгээд зогсож байна да. Тариагаар их зөвшөөрн бүтэн ойртой онох үе бас өгмөх та. Тэгэн шүү дээ одоо биднээс нь тэгэл хийгээл чийг хатахтаа гараад тэгэл чийг унтал явна.
заримдаа эрт чийг он, заримдаа бол орой шүнжэнгөө чийг онохгүй үеч тохиолдсон. Тэр үед нь шүнжэнгөө явуулсан. Тулгамдсан гэвэл ер нь үрийн асуудал байгаа. Өв шинжил хэрэгтэй байна. Дээрэс нь одоо будааны үн тогтохдоо ер нь их багаар тогтдог жил болгоо. Тэгэхэд бол дэлхийн зах зээл дээр болохоор доолын анш манай Монгол төсдөг, гаднаас дандаа техник авдаг, төлш гаднаас авдаг. Тэгэхэд бидний 1 тонн будааны үн арай бага байгаа. Тэгэд энэ бүгдэн дээр улс анхаарч өгөх юм бол ерөнхийдөө болно. Өнгөрсөн жил бол 550 560 хавцаа тогтсон. Ерөнхийдөө бол нэг энэ жил бол бүх юмны үн бүгд л өслөө штэ. Доолын ханш өсөж чинь, юаны ханш өсөж чинь, дээрээс нь төлш өссөн. Тэгээд энэ жил бол нэг 600 гарч л тогтвол сайн байна да. 600-аас 700 төгөхөд ер нь болно. За нийт нутгаар зуншлах сайн байсан ч одоо зарим тариалал байвал алаг цоог байна. За тухайлах юм бол дөнгөж сая та бүхэн үзлээ. За Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумын их хөндөд одоо мянгаад гадалбайд Улаанбуудаа тариалахад болцсон гүйцэг байгаамаа. Энэ бол цаг агаартай бас холбоотой одоо яг үйл буудаж бороо оруулсан ч гэсэндээ тухайн үедээ бол чигээ сайн авч чадаагүй гэдгийг бол сая тариаланчид хэлж байна. За ерөнхийдөө бол нийт нутгаар бол зуншлах сайн байгаа болохоор тарианы болцсон ерөнхийдөө бол энэ 7 хоногт их хүүтрэхгүй бол болчихно гэдгийг бол газар тариалангийн салбарт одоо хөдөлмөрлөж байгаа тариаланчид маань хэлж байсан. За бид энэ удаагийн томилтоороо ургамалт газар тариалангийн хүрээлэнд орсон. За улсдаа одоо ганц тооцогддог Тархуу аймагт байрладаг энэ хүрээлэн дээр очиход бол техник хэрэгсэл хүн хүчний нөөцлөл тутмаг байна гэдгээ бол хэлж байсан. За энэ жилд бол тариалан эрхлэлтийг дэмжих санд 400-аас 500 тонн элитүр нөөцлөхөөр бол зорж байгаа юм байна. За тариаланчдыг сайн чанарын үрээр одоо хангах ёстой тухайн салбарт ямар тулгамдсан асуудал байгааг одоо үзүүлье. Элитүр маань хөдөөж хаяаны тээд сангаар дамжиж цаашдаа тариаланчтай ингээ хүрээ явдаг. Ерөн зүгээр энэ элитүрийн дотоодын хэрэгцээг дотоодод бүрэн хангахын тулд нэлээд зүйлүүд хийх шаардлага байгаа. Тэгэхээр хүрээлэнгийн хүчин чадал бол жилдээ нэг өсрөл 400-500 тонн шүү дээ. Улсын хэмжээнд жил болгон яг энэ элитүрийн хэрэгцээг хангая гэх юм бол одоо энэ байгаа хүрээлэнгийн хүчин чадлыг дахиад 2-3 дахин нэмэгдүүлэх ийм шаардлага бол байгаа. Тэгжээж бид нар жил бүр дотоодод хэрэгтэй Улаанбуудаа элитүрийн хэрэгцээг дотоодын үйлдвэрлэлээр 100% одоо хангах юм боломж бүрдэх юм байна. За ингээд тариаланчдыг сайн чанарын үрээр нөөцөөр хангах ёстой тухайн газрыг бол хүн хүч техник хэрэгслээр хангаад өгчих юм бол за манай улс одоо нийт тарианыхаа үрийнхаа 20-30%-ийг бол одоо өөр улс орноос импортлох шаардлагагүй гэдгийг бол мэргэжилтнүүд хэлж байсан юм а. За харин хүнсний хэрэглээний гол бүтээгдэхүүн болох төмөс хүнсний ногооны тариалт бол энэ жил бол бага байна. За өөрөөр хэлэх юм бол хөдөлмөр гаргаж одоо ажилтдаг хүнсний ногоочд маань бол яг одоо бодит орлого нь тийм сайн биш. За яг хөлс хүчээд яг шударгаар үнэлүүлж чадахгүй байгаатай бол яг энэ ногоочдын одоо тариалт эрхлэх нь багасж байна гэдгийг бол газар дээр нь ажиллахад бол хэлж байсан. За импортын хүнсний ногоо одоо зах зээлд жин дарж байгаа энэ асуудлыг шийдэж хүнсний ногоочдын үйлдвэрлэлээ одоо яаж дэмжих вэ гэдгийг энэ удаагийн томилтыг ахалж явж исэн Улсын хурлын гишүүн байгаль орчин хүнс үдэ аж ахуйн байнгын орооны дарга боловсруулалтаас бид бас тайлбар авсан байгаа. За бидний одоо яг энэ дүрсэн дээр харуулж байгаа Сэлэн аймгийн хашаад суманд 68 гад сонгон тарьсан талбайг бол та харж байна. За сонгон тарихад бол 2 жил зарцуулдаг юм байна. За манай улс сонгон саримсныхаа 90 гаруй хувийг бүгд наримдах хятад ард улсаас импортоор авч байгаа. За импортын ногоо ингэж их хүч төрөн орж байхад бол ногоочд ашигтай ажиллаж төдийлөн чадахгүй байгаамаа гэдгийг бол хэлж байсан. Ингээд Голланд сонгон компани ажилтнтай хийсэн уулзсан. За энэ ярилцлагыг үзүүлье. За энэ жил нэг манайх нэг 68 га тариад нэг 1500 тонн авах бодолтой байгаа. Тэгээд борлуулалт гэвэл шууд эндээсээ зөөгөөд зойрлогоо очиод зойрноосоо шууд борлуулалтанд гарна да. За манай сонгон тариалт бол ер нь бол дажгүй Монголын хөрсөнд сайн ургадаг. Тэгээд нөгөө гадаадаас орж ирж байгаа импорт манай Монголын хөрсөнд ургаж байгаа сонгонтой үнэ нь бол ер нь бол их яг хавцаа бараг доогуур ороод байгаа. Гайлын татвар, импортын татвар
хятаас бэлэн одоо тарьсан ногоо орж ирэх энэ босхийг өндөрсөх хэрэгтэй байхгүй юу? Одоо сонгоно гэхэд 15% гэж гайлын импортын 15% импортын тий. Тэгээд яг гайлын тариф нь хуучнараа байдаг. Тэгээ хэрэг дээр орж ирэхээр нөгөө жин хэмжээгээ дарчин 10 хүрэхгүй байна. Инхээр ямар ч хамгаалт болж чадахгүй. Хуучин бол социализмын үед энэ хүнсийн ногооны бүх импортын төлөв 30% байсан шүү дээ. Тэгэхээр 30% байхад бол хэрэг орхон бас орж ирж чадахгүй ингээд улс орон дотоодос хангадаг байсан. Энэ бол ганцхан бас ногоочдын эдийн засгийн эрх ашиг одоо биш юм аа. Цаана нь одоо хамгийн гол нь Монгол хүний эрүүл явах одоо үндэстэй холбоотой. Монголчууд яагаад өнөөдөр хоол уусруулах эрхтэн элэг зөсний өвчлөө дэлхийд тэргүүлж байна. Хүнстэй холбоотой шүү дээ. Тэр цэма тэрний өвчлөлтэй холбоотой байдал тодорхой хэмжээний хүнсийн ногоотой холбоотой. За ногоочдын одоо ногоочд хөдөлмөрийнхөө үр шимийг одоо хүртэх нэг гарц нь бол яалтчгүй ингээд импортоор бол татварыг нэмэгдүүлэх шаардлагатай гэдгийг албаны хэлж байна. За урд төршөөс оруулж ирж байгаа ногоог одоо химийн гаралтай бордоогоор богино хугацаанд ургуулдаг тул за хүний биед хоол биш хор болох эрсдэлтэй байна. За цаашлаад хүнсний аюулгүй байдалд одоо шууд холбоотой болохоор энэ дээр бол бид анхаарлаа хандуулна гэдгийг бол улсын их хурлын гишүүн бол одоо хэлж байсан юм. За манай улс нийт тариалтынхаа бол дөнгөж 10% нь төмс хүнсний ногоо тариалж байгаа. За үүнийг одоо нэмэгдүүлж дотоодынхоо хэрэгцээг бүрэн хангахын тулд ногоочдоо дэмжих зайлшгүй шаардлага байна гэдгийг бидний уулзсан одоо тариаланчид маань хэлж байсан юм а. Баярлалаа алт ишгэ. Үзэгч та бүхэн үргэлжлүүлэн дэлхийн хотуудын цаг агарын мэдээг хүлээн авч үзсэн үү? Үргэлжлүүлэн та бүхэнд олон улсын түвшинд анхаарал татаж байгаа мэдээллийг хүргэхээр манай орчуулагч редактор Инх Монголын студид ажиллаж байна. Тэгэхээр хэлийн чандад өнөөдөр хамгийн их анхаарал татсан сэдв юу байсан бол? Өнөөдрийн хувьд бол Америк нэгдсэн улс болоод талибуудын удирдагчдад хийхэр төлөвлөж одоо байгуулах гэж бас одоо энхийн хэлэлцээ зогсож байгаа гэдэг бас цагаан орны төрийн тэргүүн мэдэгдлээ. За үүний улмаас цаашид ямар нөхцөл байдал үүсэх вэ? За мөн Америк нэгдсэн улс болоод Япон улсын хооронд бас энэ сард худалдааны гэрээ байгуулах одоо ийм зорилготой байгаа. Тэгэхээр энэ сэдвийг бид бас өнөөдрийнхөө тайм тайлбар хөтөлбөртөө онцолж байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп талибуудын удирдагчид болоод Афганистаны ерөнхийлөгч Ашраф Гани нартаас ихэр төлөвлөж байсан уулзалт хэлэлцээг цуцалж байгаагаа мэдэгдсэн. За уулзалт цуцалсан гол шалтгаан бол өнгөрсөн ням гарагт Афганистаны нийслэл Кабул хотноо 12 хүн амь насаа алдсан террорист халдлага гарсантай холбоотойгоор бас одоо бүгд найрамд улсын одоо нөхцөл байдлыг инх тайванаар зохицуулах асуудал хүндэг уулзалтанд оролцохоос татгалцсан байна. За энэ уулзалтанд оролцох төлөвлөгөөгөө цагаан орны тэргүүн цуцалснаас гадна бас Талибан бүлэглэлтэд хийж байгаа энхийн хэлэлцээгч бас цуцалж байгаагаа мэдэгдэж байна. Ингэснээр бүс нутгийн хямрал одоо цаашид улам хурцдах эрсдэл бий болж ирлээ гэж бас шинжээчид дүгнэж одоо энэхүү цагаан орны тэргүүний шийдвэрийг харж байна. За уг нь энэ хэлэлцээ бол энэ сарын 23-нд Талибан бүлэглэл болоод Афганистаны засгийн газрын төлөөлөгчдийн хооронд үргэлжлэх юм төлөвлөгөөтэй байсан. За ерөнхийлөгч Трамп энэхүү одоо шийдвэрээ Талибан бүлэглэлээс шүүмжилсэн байр сууриас хандаж байгаагаа өнөөдөр улсын хэвлэлүүд бас илэрхийлж байна. Тодруулах юм бол 20 орчим жил үргэлжилж байгаа одоо энэхүү дайныг эцэс болгох одоо энэ хэлэлцээг зогсоосноор Америкийн талд одоо илүү хор хохиролтой гэж тус бүлэглэл үзэж байгаа маань.
Афганистанаас Америк нэгдсэн улсын 14 мянган цэргийг гаргах төлөвлөгөөтэй байсан энэхүү гэрээ бол Америк нэгдсэн улсын түүхэнд хамгийн урттай нэг дуусгах ийм ирээдүйн хитийн зорилго агуулж байсан ийм түүхэн гэрээ гэж бас олон улсад тодорхойлдог. 2001 оноос хойш Афганистанд 150 мянган хүн амь алдсанаас 40 мянган энгийн иргэд байна гэсэн тооцоо судалгааг бас олон улсын байгууллагаас танилцуулж байна. За үүн товлсон ёсоор бол Афганистаны ерөнхийлөгч болоод талибуудын удирдагчид Америк нэгдсэн улсад өнгөрсөн баасан гарын шөнөрч ерөнхийлөгч Трампын зохицолборт бас товлоод бас уулзалтанд оролцох ёстой байсан. За гэвч талибууд дарамт шахалт үзүүлэхийн тулд Кабул хотноо террорист халдлага зохион байгуулж үүний урагшаар Америк нэг цэргийн албан хаагч 11 хүний хамтаар хамаалцсан учраас ийхүү уулзалтаа цуцлахаар шийдвэрлэсний ерөнхийлөгч Трамп тайлбарлаж байна. Энэ сарын 2-ны өдөр Америкийн Афганистаны асуудал эрхэлсэн тусгай төлөөлөгч Залмай Халисад Афганистаны ерөнхийлөгчтэй уулзаж талибууд болоод Вашингтоны засаг захиргааны хооронд байгуулах энхийн гэрээний төслийг бас танилцуулсан. За ерөнхийдөө энэхүү гэрээний төсөл батлахад бэлэн болчихсон байсан юм эцсийн хувилбараа гэж бас олон улсад харж байлаа. За үүнд Америкийн хүчнийхэн Афганистан дахь цэргийн баазаа энэ гэрээнд гарын үсэг зурснаас хойш буюу 135 хоногийн дараа орхин гарах заалт багтсан байсан юм. За ер нь сүүлийн жилүүдэд Америк нэгдсэн улс болоод Талибан хөдөлгөөнийх нь Афганистаны нутгаас Америкийн цэргийг гаргах, их тавин тогтоох, олон улсын терроризмын бүс нутаг болгохгүй байх. За мөн гал зогсоох зэрэг нэгдүгээр асуудлыг хүндсэн 8 шатны яриа хэлэлцээ хийсэн байдаг. За хамгийн сүүлийн буюу 9 дахь шатны хэлэлцээ өнгөрсөн сарын 24-нд болж дооход болсон энэ уулзалтаас Афганистаны нутгаас гадны зэргүүдийг гаргах ийм тохиролцоог хийгээд байсан. За өнгөрсөн 4-р сард мөн Америкийн төрийн нэрмэгчийн дарга Майк Помпео энэтхэг улсад айлчлах хүрээнд бас Афганистаны нийслэл Кабул хотноос гинтийн айлчлал хийж Талибан хөдөлгөөнтэй энхийн гэрээ байгуулах асуудлаар бас эцсийн буюу 7 дахь шатны уулзалт хэлэлцээ хийсэн байдаг. За харин энэхүү уулзалтаар талууд энхийн гэрээ байгуулах, гэрээний зүйл заалтуудыг дүгнэх ийм уулзалтыг хийж байсан. За өнгөрсөн 1-р сард мөн хийсэн уулзалтаар Афганистанд суугаа Америкийн төлөөлөгч Америк болоод Талибан хөдөлгөөний удирдлагууд салан тусгаарлагчдаас энхийн гэрээ байгуулах гол зарчмууд тохиролцсон. За ерөнхийдөө энэ он гарснаар бас тодорхой хэд хэдэн уулзалт хэлэлцээ хийж талууд үүний дүнд ийм томоохон ахиц дэвшил бас гарч байсан гэдгийг бас олон улсын хэллэгүүд онцолж байна. За харин хоёр талын энхийн хэлэлцээ зогссон цаашаа бүс нутагт ямар асуудал үүсгэхгүй ер нь Америкийн шийдвэр эргэх болов гэдэг хүлээлт бас олон улсад байгаамаа. Зарим дараагийн мэдээлэл Америк нэгдсэн улс болоод Японы тал худалдааны гэрээ байгуулна. За энэхүү уулзалт хэлэлцээ бас энэ сарын 17-нд буюу нэгдсэн үндэсний байгууллагын 74-р удаагийн чуулганы үеэр бас болох болов уу гэсэн ийм товтой байна. За энэ чуулганы үеэр Америк ерөнхийлөгч Трамп Японы ерөнхий сайд Абе Шинзо нар уулзаж худалдааны шинэ гэрээ байгуулна. За талуудын хувьд бол гэрээ байгуулахад саналын зөрүүтэй асуудлуудаа шийдвэрлсэн гэрээний эцсийн хувилбар санал нэгдээд байна гэдэг мэдээллийг бас олон улсад онцолж байна. За өнгөрсөн сард Францад болсон ихтлөө бүлгийн дээд хэмжээний уулзалтын хүрээнд хоёр улсын төр засгийн тэргүүнээр худалдааны гэрээ байгуулах хэлэлцээ хийж ийм тохиролцоонд хүрсэн. Хоёр улсын хооронд бол худалдааны гэрээ байгуулах асуудлаар Америктай худалдааны хэлэлцээ хийх асуудал эрхэлсэн Японы засгийн газрын сайд Тошимицу Мотеги, за Америкийн талаас худалдааны төлөөлөгч Роберт Лайтхайзер нараас аж үйлдвэрлэлд хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнтэй холбоотой чухал асуудлаар худалдааны гэрээ байгуулах тохиролцоонд хүрснийг бас талууд онцолсон. За Японы улс бол худалдааны нэгдсэн гэрээнээс гадна Америкаас эрдэнэ шиш худалдан авах гэрээ бас байгуулахаар ажиллаж байна. Японы засгийн газрын мэдээлэлээр бол тас улсын эрдэнэ шишийн ургац хортон шавчнаас болоод муудсан учраас импортын гэрээ байгуулахаар бас ажиллаж байгаа юм байна. За харин Америкийн хувьд хятадтай худалдааны дан зарласан байгаа учраас хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ борлуулах шин түнш хайж байгаа яг энэ үед хоёр тал яриа хэлэлцээ хийж байгааг бас мэрэгжилтнүүд онцолж тэмдэглэж байна. За ер нь үндсэндээ бол Вашингтон Японтой хийж ирсэн олон жилийн худалдаанд алдагдaltaа явж ирлээ гэж өнгөрсөн оноос гомдол гаргуулсан. Одоогоор Америкийн Японтой хийж байгаа худалдаанаас ойролцоогоор 60 тэрбум Америк долларын алдагдaltaа явж байна. За энэхүү алдаглыг бууруулахгүй л Америк нэгдсэн улс Японы автомашин болоод за түүний эд ангийн импортод өндөр татвар тогтоохоор бас төлөвлөж байна.
Японоос Америкаас бөмбөгдөх жонгоц худалдан авах асуудлыг бас өнгөрсөн 6 дугаар сард ерөнхийлөгч Японд ажиллах үеэс зарчмын тохиролцоонд хүрсэн. Японы эзхийн газар Америкт үйлдвэрсэн сөнөөх жонгоц 105 ширхгийн ус худалдан авах ийм тохиролцоог бас тухайн үед хийсэн. За энэ бол Америкийн батлан хамгаалах салбараас сүүлийн жилүүдэд бас хамгийн том худалдан авалт хийх орнуудын нэг нь Японоос бас нэг олон улсад бас мөн онцолж байна. Японд хийж байгаа худалдааны хилэлцээрд Америкийн хэрэглэгчид, үйлдвэрлэгчдэд үр ашигтай саналыг Японоос авч чадах юм бол Трампын хувьд бас том ялалт болоо зогсохгүй. Вашингтон хятадд үзүүлж байгаа дарамжхалтай удаан хадгалагчдад дэмжлэг болно гэж бас зарим ажиглагч шинжээчид бас ингэж дүгнэж байна. За үүнээс гадна Америк, Япон хоёр бол холбоотны харилцаатай орнууд. Иймд Трампын цаг цагаан умарцлангасын асуудал чиглэлгүйгээр ер нь аюулгүй байдлын асуудал дээр Японы дэмжлэгийг авах нь нэн чухал юм байна. За үүнээс гадна сүүлийн жилүүдэд бас Япон улс үндсэн хуулиа өөрчлөх бодолтой байна. За иймд бас ерөнхийдөө Абе Шинзо зөвхөн өөрийгөө хамгаалах зэвсэг төвчөнтэй байхыг л зөвшөөрдөг үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулахыг зорж байгаа. За үндсэндээ бол дэлхийн ертөнцийн өөрчлөгдөж байгаа ийм цаг үед дагаад зэрэг батлан хамгаалах болоод бие даасан болгохтой байхын чухлыг бас Америк нэгдсэн улсад ойруулахыг эргэмэлзэх болсон гэж бас ажиглагчид ерөнхийдөө Японы байр суурийг үнэлдэг гэд яг энэ Америк нэгдсэн улс болоод Япон холбоотой хоёр орны худалдааг бас томор харах юм бол өнөөдрийн хувьд бол ийм байна. За ерөнхийдөө энэ сарын 17-ны өдөр нэгдсэн улсын байгууллагын ассамблеийн 74 дахь удаагийн чуулганы үеэр бас яг хоёр тал энэхүү гэрээг эцсийн байдлаар хилэлцэх болов гэрээ байгуулж бас гарын үсэг зурах болов гэсэн хүлээлт олон улсад байна. Үзэгчдээ бид өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн гол онцолж байгаа хоёр сэдвээр бас тайм тайлбар хөтөлбөртөө онцолж хүргэлээ. За тодруулах юм бол Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч бас Талибантай хийж байгаа энхийн хилэлцээг зогсоож байгаагаа мэдгдсэн. Тэгэхээр цаашид бас энэ хилэлцээ яаж үргэлжлэх юм бол үнэхээр зогсчих уу? Ер нь төлөв байдал ямар байна гэдэг мэдээлэл хүргэлээ. За мөн Америк нэгдсэн улс болоод Японы хувьд худалдааны гэрээнээс цааш нь өөр том ямар асуудал байна вэ? За хэтийн төлөв ямар байна? За ер нь өнгөрсөн онуудад худалдааны алдагл ямар байж ирвэ гэд тайм тайлбар мэдээллийг бас үзэгчдэд өргөлээ. Баярлалаа их амгаланда. Үзэгч та бүхэн үргэлжлүүлэн ойрын өдрүүдийн цаг агаарыг мэдээг хүлээн авч үзнэ үү? Үзэгчдээ тайм тайлбар хөтөлбөрийн даваа гарагийн дугаар та бүхэнд студиэс шууд хүрлээ. Бид улс их орны төдийгүй хөлийн чандад анхаарал татсан үйл явдлыг бүтэн 1 цагийн турш та бүхэндээ таймлаа өргөлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.